Хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5-р сарын 1-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улс Азийн хөгжлийн банкны хоорондын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр 2022 оноос 2023 оны зээлийн төлөвлөгөөг Соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 77-р зүйл заасныг үндэслэн аюулгүй байдал гадаадлагын байнгын хороо 2023 оны 6-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Монгол Улсын их хурлын гишүүн Баттөмөр санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээнд туссан 7 төрлийн ажилд өөрчлөлт орсон хэсэг авч байгаа зээлийг ач холбогдлоор нь эрмэлдэх хэсэг төсөв санхүү эдийн засгийг бэхжүүлэх төсвийн зээлийн хөтөлбөр татварын удирдлагын нэгдсэн системийг шинжлэх банкны салбарт бодлогын шинжилэл хийх зэрэг ажлууд тусад нь хэр үр ашигтай оновчтой болох талаар 5-7 цахилгаан станц барих стратегийн томоохон орд болох асгад хармагтайд хөрөнгө оруулалт хийгдэх хэсэг эдийн засгийн өсөлтийг дэмждэг салбарууд бизнес эрхлэгчид хөдөө аж ахуй аялал жуулчлалаас гадна Монгол брэндээ дэмжих шинжлэх ухаан инновацийн салбарыг дэмжсэн хөрөнгө оруулалт хийх хэсэг улсын их хурлын гишүүн бадилхан шин сэргэлтийн бодлогын үрэнд хийгдэх хилийн бомбтыг тохижуулах зам харилцааг сайжруулах зэрэг ажлуудыг дэмжиж байгаагаа илэрхийлээд Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын аймаг сумын бүсчилсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлцээрийн төслийг соёрхон батлах тухай асуудлыг улсын их хурлд хизээ өргөн барих талаар улсын их хурлын гишүүн Цогтбаатар уг төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд Азийн хөгжлийн банкнаас авсан өмнөх зээлийн төслийн тодорхой багцад эсвэл бүхэлд нь үр ашгийн тооцоо судалгаа хийсэн хэсэг төсөл хэрэгжснээр татварын орлог ажлын байр хідээр нэмэгдсэн Сүхбаатар дүүрэгт ажлын Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр баригдаж байгаа дэд станц дэд бүтц баригдах ажил ямар шалтгаанаас зогссон Дэд бүтцийг айл өрхтөө холбоход тодорхой бодлогоор дэмжлэг үзүүлэх санхүүжилтийн боломж байгаа эсэх зээлийн санхүүжилтээр хийгдсэн ажлууд өр өгөөжгүй болох эрсдлийн талаар улсын их хурлын гишүүн Бэ инх амглан бүс нутгийн автозамыг хөгжүүлэх засвар арчлалын 3 үе шаттай төслийн хүрээнд хийгдэх үндсэн ажил болох гүүрүүдийн их засвар шинжилэн ажлын хүрээнд завхан гол алтай хооронд тавих бүрэнгийн гүүрний асуудал төсөл туссан эсэх говь алтай улиастай чиглэлийн автозам аль талаасаа эхлэн тавигдах талаар Монгол ардын намын мөрийн хөтөлбөр туссан орон нутгийн чанартай нутгийн зам төслийн хүрээнд говь алтай аймгийн төвтэй Дарив, Шарга, Дэлгэр, Баянуул, Хөх Морт зэрэг 5 сумыг холбох ажлын Дэлгэр сумын 8 км, Шарга сумын 17 км, Баянуул сумын 20 км замыг төв замтай холбох ажил орсон хэсэг. Бомбын сэргэлтийн үрээнд Бургастан бомбын асуудал хизээ орох талаар ажлын хэсгийн гишүүдээс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан зээлийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд ховийн хөвшил жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих иргэдэд ажилтай орлоготой болгох иргэдэд хүү багтай зээлийг хүртээмжтэй болгох асуудлыг сангийн яам онцгой анхаарах Улсын их хурлын гишүүн Баттөмөр зээлийн хугацаа нөхцөлийг дэмжиж байгаа бөгөөд төслийн задрагааг эргэж харах зээлийн эдийн засгийн үр ашигтай оновчтой зарцуулах төслийн нэгжүүдийн зардлыг бууруулахад анхаарах Улсын их хурлын гишүүн Наранбаатар эх оны төсөвт Өмнөговь аймгийн 70 задагтаас 3 тис хүртэлх 320 км замын 80 км замын ажлыг улсын төсвийн хөрөнгөөр барихаар үлдсэн замыг нь орон нутгийн төсвөөс барих ажлыг Тосгох Улаанбаатар Шивэн хүрэн Гашуун Сухаа Шивэн хүрэн бомбтыг автозамаар холбох боломж бүрдэх тул энэ асуудлыг анхаарч судлах нь зүйтэй талар улсын их хурлын гишүүн Цогтбаатар Сүхбаатар дүүргийн 13-14-р хооронд 1.3 км сув бүхий инженерийн байгууламж баригдсан боловч төсөв байхгүй улмаас 90 м газар цувгийн ажил зогссон тул шаардлагатай төсвийг шийдвэрлэх асуудлыг ойрын хугацаанд анхаарч шийдвэрлэх талар тус тус үг хэлсэн болно. Хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 80% саналаар соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын санхүүжилтийн ерөнхий хөтөлбөр 2022-оос 2023 оны зээлийн төлөвлөгөөг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.